За, анх удаа бас ийм олон гишүүн хууль санаачилж байгаа юм байна. Тэгэхээр үзэл баримтлалын хувьд бол дэмжиж байна. А харин яаралтай хэлэлцэнэ гэдэг дээр бол дэмжихгүй байгаа. Энэ хуулийг маш нухацтай хэлэлцэх шаардлагатай. Зарим хуулийг бид нар нэг жил, 2 жил ингээл алдаагүй л болох хэвээр энэ хууль. За, нэг зүйлийг бас их хурлын гишүүддээ хандаж л хэлмээр байна. Ажлын хэсгийн ахлагч болон гишүүдийг ямар нэгэн лоббид ордоггүй, компани одоо ашиг сонирхолгүй хүмүүсээр сонгох ёстой шүү, Номчим гишүүнээ. Эндээс маш их алдаа гардаг. Тэгэл чичирж байгаа л орчдөг. Ороод нөгөө компанийнхаа имийг л яриад байдаг. Өнгөрсөн парламентад хуурамч шатахууны тухай хууль орж ирэхэд Тэмүүлэн Пүрэвдорж гишүүн бид гурав эсэргүүцээд дийлээгүй юм штэ. Одоо улсаараа энэ хохирлыг амсаж байна. Ерөөсөө гишүүд бүгд лоббинд автцсан. Тэгэхээр энэ их хурлын гишүүдэд их учир байдаг шүү гэдгийг хэлмээр байна. За, хоёр дахь асуудал бол энэ өнгөрсөн парламентад би энэ чихэр ихтэй ундаанд бас онцгой татвар ногдуулах хуулийг батлуулж ирсэн. Бас амаргүй л байсан. Гэхдээ энэ бол татвар цуглуулах биш, эрүүл мэндийн хууль байсан. За, энэ бол батлагдсан. Ингээд ямар нэг алдаа гаргахгүйн тулд 26 онд бүх журам нөлөөллийн ажлуудыг хийгээд энэ хууль хэрэгжихээр ингэж жоохон тавиуд тавьж өгсөн байгаа. Тэгэхээр энэ бэлтгэл ажлыг бол бас хангах шаардлагатай байдаг. Нэг хууль гаргачихдаг, журам дүрэм нь байдаггүй, ингээд л баахан гацаадаг. За, энэ 3.5 сая хүнээс яг тамхи татж байгаа хүмүүсээ асаад эндээс бага насны хүүхдүүдийг бас онцолж аваад ингээд нөлөөллийн ажлыг маш сайн хийх ёстой маа. Энэ бол тамхины татварын тухай хууль биш шүү. Тамхины хяналтын тухай хууль. Тэгэхээр яаж хяналтаа тавих вэ гэдэг дээр одоо ямар үг үсэг орсон юм бэ гэдгийг тодорхой асуумаар байна. Энэ Эрдэнэчимэг гишүүний хуулийн нэг чухал заалт юу байсан бэ гэхээр зөвхөн татварын хууль биш байсан. Яг тэр татдаг хүмүүс, татдаггүй хүмүүсийн эрх ашигыг бүгдийг нь одоо хангаж, тийм үү, энийг бас их ухаалгаар зохицуулсандаа энэ хуулийн гол одоо амин сүнс нь байгаа штэ. Тамхины өрөөтэй болсон тэрнээс бүгдийг нь одоо хориод ингээд яасан зүйл байхгүй. Тэгэхээр хяналтаа яаж тавих юм бэ? Одоо Батбаяр гишүүний би ярилцлагыг бас үзлээ, санал нийлж байна. Тэр юу вэ гэхээр юм автомат машин байж болдгоо юм уу хурууны хийгээр ингээд энэ нь тэр ийм Монголиадаа бүртгэгдээд одоо хэт их донтоод байгаа хүмүүст одоо бас нөлөөллийн ажил хийдэг. Энэ гар утсан дээр мэдээлэл ирдэг штэ. Одоо та хэтэрхий их одоо гар утас орлож гин гэдэг ч юм уу. Тэрэн шиг ийм одоо энэ хэдхэн хүндээ хэдхэн залуучуудад ийм нөлөөллийн ажлыг одоо хийх ийм зүйлүүд орсон уу гэдгийг бол асуумаар байна. За, тэгээд энэ сүүлийн 2 жил бас энэ онцгой татвар ер нь юунд зарцуулсан юм бэ гэдгийг би бас байнгын хороон дээр тусгайлан сонсъё гэж бодож байна. За, нэг чухал зүйл асуумаар байна. Энэ бол энэ хууль дээр ангиллыг нь буруу хэрэглэсэн зүйл байна. Жишээлэхэд дэлхийн гайлын байгууллагын ангилалд нийцүүлэх зайлшгүй шаардлагатай ийм зүйлийг одоо ангиллыг буруу хэрэглэсэн зүйл байна. Тийм учраас энэ асуудлыг одоо хэрхэн анхаарч үзсэн юм бэ гэдгийг асууя. За, ер нь бол энэ Америкийн Нэгдсэн Улсын хүнс эмийн агентлаг дээр гарсан бүтээгдэхүүний одоо судалгаагаар бол уламжлалт шатаадаг тамхитай харьцуулахад үлэмж бага хорт бодис агуулж байна гэсэн дүгнэлт гарсан байна гэж байна. Тэгэхээр хүмүүсийн болгоомжлол юу вэ гэхээр энэ тамхины чинь татварыг хэт их нэмчихээр хүмүүс буцаад нөгөө янжуур тамхи руугаа орчихгүй биш юм уу? Янжуур тамхи руу чинь одоо их компани лобби гэж тэрийг л хэлээд байх шиг байна л та. Тэгэхээр энэ үнийн одоо зүйлээ та нэг бас тайлбарлаж өгнө гэж хүсэж байна. За, Одсүрэнгийн Номинчимэг гишүүн хариулна. За, Одонтуяа гишүүнд баярлалаа. Бас энэ 12 онд энэ дэвшил сайн дэвшил авчирсан хуульд бас анхаарч энэ үед баталж байсан энэ өөрчлөлт шинэчлэлийг бас авчирсан хүмүүсийн нэг байгаа. За, гишүүний асуусан тодорхой асуултанд хариулъя гэж бодож байна. Ер нь бол хууль зөвхөн гаргаад байд юм уу те үр дүн дангаараа хуулиар бол мэдээж гарахгүй. Яг таны хэлж байгаа шиг энэ нөлөөллийн ажил, кампанит ажлыг бол маш сайн хийх ёстой юм билээ. Бид нар тамхины хяналтын суурь конвенцид 2005 онд нэгдэж орсон. Тэгээ түүнээс хойш нэг 4 жил тутамдаа энэ суурь конвенцийн хэрэгжилттэй холбоотой энэ газраас бид нарт зөвлөмжүүдийг хүргэдэг. Тэгээ энэ дээр хоёр юм дээр л Монгол улс маш сайн анхаараач, маш муу байна гэдэг зөвлөмжийг хамгийн сүүлд 2024 онд өгсөн. Тэрний нэг нь болохоор ерөөсөө та бүхэн соён гэгээрүүлэх ажлаа орхигдуулсан байна. Хэвлэл олон нийтийн хэрэгслээр тамхины хор хөнөөлтэй холбоотой контент гарахгүй байна. Соён гэгээрлийн ажил алдагдсан байна. Хоёрдугаарт, нийгмийн эрүүл мэндээ хамгаалах зорилгоор татварын бодлогоо ерөөсөө хэрэгжүүлж чадахгүй байна. Маш бага татвартай байна. Үүнийгээ хийгээч л гэдэг хоёр зөвлөмжийг энэ газраас ч, Дэлхийн банкнаас ч, за улсын их хурл ч гэсэн 2023 онд тогтоол гаргаж бол энийг бол уг нь чиглэл болгосон байгаа. Тэгэхээр бид нар энэ хуультай дагаж орж ирж байгаа дагаж мөрдөх журмын тухай хуулиндаа тодорхой байгууллагуудад, эрүүл мэндийн байгууллагуудад, боловсролын байгууллага, цагдаагийн байгууллагуудад энэ кампанит ажил, соён гэгээрүүлэх ажил дээр онцгой анхаар. За мөн төрийн байгууллагуудын чиг үүргийг бол маш нарийвчилж оруулсан байгаа. Ялангуяа боловсролын байгууллага бол ерөнхий боловсролын сургууль дээр эрүүл мэндийн боловсролын хичээлийг оруулъя. Эндээ энэ хорт зуршлын талаар ойлгуулж хүүхдүүдээ эхнээс нь соён гэгээрүүлэх ажлаар энэ хорт зуршлаас сэргийлэх ажлыг хийя гэдэг асуудлыг бол оруулсан байгаа. За хяналтын тухай мэдээж бидний хамгийн одоо анхаарах асуудал байгаа. Хяналтыг өмнө нь бол 2012 онд одоо мэргэжлийн хяналтын ерөнхий газар гэж байсан. За мөн 13 онд засгийн газраас тамхины үйлдвэрлэл, импорт, худалдаа үйлчилгээнд хяналт тавих журам гэж байгаа. Энийг одоо хэрэгжүүлж явдаг. Тэгээ бид нар энэ дээр хяналт дээр одоо хамгийн анхаарах ёстой юмны нэг бол ерөөсөө түрүүний хэлсэн тэр далд худалдааг байхгүй тулаа хуулиа хэрэгжүүлэх асуудал дээр хүн хүч гаргаж харах ёстой. Дээр нь ер нь зохион байгуулалтын асуудлыг бид нар ялангуяа энэ эм, хүнс, тамхи гэх мэт хүний эрүүл мэндэд шууд нөлөөтэй бүтээгдэхүүнүүд дээр яаж харах ёстой юм бэ гэдгийг бол дахиж нэг харах ёстой гэж харж байгаа. Энэ дээр бас Лүндэг гишүүн санаачлаад хууль улсын хуралд бас өргөн барьсан байгаа. За ашийн хэсгийн гишүүдийг зөв байгуулах тал дээр би тантай 100% санал нэг байна. Үнэхээр энэ асуудлыг одоо үр хүүхдүүдийнхаа төлөө энэ асуудлыг цэгцлэх ёстой гэдэг дээр л манай 78 гишүүн нэгдсэн гэж бодож байгаа. Энэ бол Номин чимэгийн асуудал биш. Энэ нийгмийн шаардлага дээр 78 гишүүн нэгдсэн. За ингээд энэ асуудлыг оруулаад хэлэлцүүлээд одоо боловсруулад явхад олон талын нөлөөлөл орох гэж их оролддог юм билээ. Би одоо бас өмнөө л хэлье. Тэгээ энэ сая улс төрийн нөхцөл байдлаас болоод хууль маань нэлээн бас хойшлогдлоо. Гэтэ бид нар нямбай, чамбай бас энийг хэлэлцээд саналуулъя. За тусгаад авах ёстой гэдэг дээр бол санал нэг байна. Тэгээд таны сая дурдсан Батбаяр гишүүн маань манай ажлын хэсэгт бас анханасаа байсан. Гэтэ үзэл санааны хувьд бол энэ хоёр асуудлыг бас оруулахгүй бол нэгдэхгүй гэдэг байр сууриа илэрхийлээд бас ирсэн гишүүн байгаа. Тэрний нэг нь энэ автомат машины асуудал. Тэгээ автомат машины асуудлыг би Батбаяр гишүүнээс асуусан л да. Яг үнэхээр хүүхэд залуучуудын тамхиталт буурахад нөлөөлдөг юм уу? Тооцоо судалгаа нь байна уу гэхээр чи ажлын хэсгийн ахлагчийн хувьд энийг өөрөө судлаа гэсэн. За би судалсан. Манай ажлын дэд хэсэгт байгаа мэргэжлийн хүмүүс ч гэсэн судалсан. Олон улсын судалгаа байна. Японд ч байна, Гватемалд ч байна, тэр Өмнөд Африкт ч байна. Нэг бол үр дүнгүй, нэг бол ингэж өөр хүний цахим хаягаар ч гэдэм үү те. Энийг далд одоо байдлаар дамжуулагч дундын одоо тийм бизнесийн цэцэглэх юм хор нөлөө гардаг аа. Үр дүнгүй байдаг шүү гэдэг олон судалгаа байна. Тэгээ энэ асуудлыг ер нь зөвхөн Батбаяр гишүүн ч яриагүй. Энэ одоо хууль дээр ажиллаж байхад 2 3 улс төрч, улс төрд нөлөө бүхий этгээдүүд. За Номинчимэг гишүүн. Энэ бол одоогор бол манай хуулинд хориотой байгаа асуудал юм. Бүр автомат машинаар худалдахыг хориглоно гээд одоогийн тамхины хяналтын тухай хууль дээр Эрдэнэчимэг гишүүний ажилласан хууль дээр бол байдаг заалт. Тэгээ энийг хөндөөд оруулаад өгөөч ээ гэдэг одоо янз бүрийн асуудал тавьсан. Энийг оруулахгүй гэсэн. Энэ бол өөрөө хүртээмжийг сайжруулна. 24 цагийн турш намайг аваач гэж шилэн хоргонд байж байна. Хүүхдийн энэ авчихгүй гэдэг дээр хяналт нь бол үнэхээр үр дүнтэй байдаггүй гэдэг олон улсын судалгаа байгаа. Тэгээ би бол энийг үгүй гэсэн. Энийг үгүй гэснийхаа төлөө ерөнхийдөө бол бас энэ янз бүрийн төрлийн лоббичин гэдэг юм уу, харлуулалт гүтгэлгүүд явж байгаа гэж бодож байгаа. Тэгээ энийг бол зарчмын байр суурийн хувьд бол оруулж болохгүй заалт юм аа л гэсэн байр суурьтай байгаа. За гайвлын байгууллагатай холбоотой тэр кодын асуудал дээр манай гайлын байгууллагаас бас нарийвчилсан мэдээллийг өгье. Мэргэжлийн байгууллага энэ дээр оролцоод гайлын кодолчлолын асуудал дээр бол дагаж орж ирж байгаа хуулиуд дээр оруулсан байгаа. За ажлын хэсгээс нэмж хариулах уу? За 3 дугаар микрофон. Байна уу? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Одонтуяа гишүүний асуултанд хариулъя. За Монгол Улс Дэлхийн гайлын байгууллагад бол 1993 онд элсэж орсон. Үүнтэй зэрэгцээд бол барааг тодорхойлох кодлох уялдуулсан системийн олон улсын конвенцэд бол нэгдэж орсон. За энэ конвенцийн хүрээнд дэлхий дээр одоо худалдаалагдж байгаа бүх бараа энэ ангиллын кодын дагуу кодлогдож гайлын байгууллагад одоо мэдээлэл бүртгэлээр орж гадаад худалдааны статистик мэдээ гаргаж байгаа. За тамхин бүтээгдэхүүний хувьд бол энэ 24 дугаар бүлэгт бол ангилагддаг. За 2000 энэ одоо конвенцэд бол 4-5 жил тутамд нэмэлт өөрчлөлт ордог. Тэгэхээр одоогийн бидний мөрдөж байгаа конвенцийн одоо 7 дахь нэмэлт өөрчлөлтөөр бол тамхин бүтээгдэхүүн дээр нэлээд том өөрчлөлт задаргаа оруулж өгсөн. Үүний нэг нь асаахгүйгээр сорж татах зориулттай тамхины ангиллыг бол нэмж оруулж өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл уламжлалт тамхинаас галаар асаадаг. За, ажлын хэсгээс нэмж хариулъя. 3 дугаар микрофон. Байна уу? Асаахгүйгээр сорж татах зориулттай бидний өнөөдөр хэрэглээд байгаа одоо нэлээн брэнд тодорхойлсон IQOS гэдэг тамхины ангиллын кодыг бол Дэлхийн гаалийн байгууллагаас бол оруулж өгсөн. А энэ дээр нь Монголын гаалийн байгууллага үндэсний задаргаа хийж өгөөд, за цахилгаанаар халаах хэрэгслээр татах зориулттай ангиллын кодыг бол яг тэр 24 04 11 10 гэдэг код дээр нь бид нар бас тавьж өгсөн байна. За мөн энэ тамхин дотор бол энэ цахилгаан хэрэгсэл дээр өөрөө янжуур тамхитай адилтгах яг тамхины ургамлаар хийсэн нягтруулсан ийм жижиг одоо хэмжээтэй тамхи орж явдаг. Тэгэхээр энэ өөрөө бол тамхин бүтээгдэхүүн янжууртай адилтгах тамхин бүтээгдэхүүн гэж ангиллын кодороо явж байгаа. Тийм болохоор бид одоо ямар нэгэн дэлхийн гаалийн байгууллагын конвенцид бол зөрчсөн ийм код бол байхгүй. За, тамхины хяналтын тухай хуульд бол Монгол улсын тамхины хяналтын хуульд зохицуулагдаагүй шинэ төрлийн тамхин бүтээгдэхүүний ангиллыг бид нар оруулж өгсөн. За үүнд бол мэдээж электрон тамхи байгаа. Та бүхэн ард түмэн бол сэтгэл хөөрөгдлөөд байна. Энийг электрон бараа байна гэж үзээд асуудал тавиад одоо бас одоо нэлээдгүй сошиалор явж байгаа. Энийг бас энэ зочинд бас танилцуулъя гэж бодож байна. За энэ электрон тамхи бол өөрөө цахилгаанаас цэнэг авч ажилладаг тамхин бүтээгдэхүүн. Энэ дотроо никотинтай болон никотингүй гэж бас хоёр янз байгаа. Тэгэхээр түрүүн хэлсэн Дэлхийн гаалийн байгууллагаас гаргасан битгүүлсийн конвенц, олон улсын конвенц дээр энэ цахилгаанаар ажиллаж хэрэглэдгийг нь бол цахилгаан бараа гэж үзээд, за нэг удаагийн хэрэглээтэй буюу одоо 800 удаагийн соролттой, 20 мянган удаагийн соролттой цэнэг авч одоо ашигладаггүй нэг удаагийнхыг нь болохоор тамхин бүтээгдэхүүн гэж ангилсан. За ингээд тамхины хяналтын тухай.